Йоо. Ямар хөөрхөн охин бэ? Одоо гарч ирнэ дээ. Сайн уу? Сайн сайн байна уу? Хэн бэ? Юу хэн бэ гэж хонгороол нь шүү дээ. Мангар баяр. За, энэ зургийг битгий хараад би наад зураг дээр ч жоохон тарган гарчихсан. Ер нь зурган дээр жоохон тарган гараад идэв. За, явах уу хоёлаа, хаачих уу хоёлаа. За суу даа. За, суучих уу. Би урагшаа суучих уу те. Үгүй, урагшаа биш, хойшоо суучих. Би энэ толиндоо харж явахгүй бол болдоггүй байхгүй юу? Хойшоо суучих найз. Тийм үү? Тийм. За. Юу вэ? Одоо чи хаачих юм? Би чамайг гэрт чинь хүргээд өгөх үү? Юм хаачих юм гэж юу гэсэн үг юм? Би манайх чинь Яармаг ч би бүр түгжирч ирж байгаа чинь тэгээ буцаа явах юм уу? Яах вэ найз, буцаагаад чамайг хүргээд өгч. За, тэгвэл угаас түгжрээд байгаа юм чинь хоёул нь ярилцлагаас нэг 30 40 минут байгаа шүү дээ. Найз, жоохон чамайг дөхүүлээд болгочих. Яг Яармаг л бас яана гэхээр бас найзад бас зав байхгүй байгаад байна. Төхөө. Тийм үү? Тийм. Үгүй ядаж нэг 10 минут ярьчихлаа. Хүүй. Машин чинь Ментос байгаа юм уу? <laughs> Чи нэг хоёрыг хүчээч. Энэ Ментос чи аягүй гоё шүү дээ. Би аймар дуртай шүү дээ. Харин юу найз, би нөгөө яаралтай ажилдаа болчлоо. Дараа ярьж байгаад яг тухтай уулзъя төхөө. За, тэгвэл ярья те. Тэгээ. За, яриарай заяа, чи яг яриарай. Би харин чамд заавал хэлнэ за. За, хэрэггүй чи зүгээр тэгээд за тэгээд хэлэхгүй ямар ч тэгээд. За. Баяртай. За. Юу, баяртай. За. Сайн уу? Сайн уу? Би яг цагтаа ирж чадсан уу? Харин чи бүр минут ч хоцорсонгүй шүү дээ. Би харин жоохон хичээгээд тэгэд өнөөдөр хоёулаа болцсон юм чинь чи миний хажууд байхдаа ер нь цаашдаа ер нь миний хажууд байхдаа юу ч битгий бодож байгаарай. За, би бүгдийг төлөвлөөд ингээд зохицуулчихна за юу. Өнөөдрийнхөө болцоо хүртэл би яг төлөвлөсөн. Өө тийм үү? Тийм. Тэгээд хоёулаа 12 цагаас өдрийнхөө хоолыг идэнэ за юу. Би чамайг яг 10 цаг 00 гэхэд би яг гэрээ чинь гадаа чамайг болгоно за юу. Чамайг нэг оройтуулахгүй. Чи өстө бүгдийг яг цаг минутаар нь аймар төлөвлөсөн юм шүү дээ. Харин тийм. Яг хөдлөхөөс өмнө нэг бүтээч. Энэ нөгөө нэг савтай ментос ингээ машинд байж байвал аймар хэрэгтэй байдаг байхгүй. Тийм биш тийм нэрээ. Энэ чинь нөгөө нэг соёлтой хүмүүсийн хэрэглээ штэ. Тэгээд энэ жижиг нь болохоор ер нь цүнх мөнхэнд явж байхад Нэрээ цүнхэнд хийчихээр аймар хөөрхөн авсаархан жижигхэн юм шүү дээ. За, хоёулаа хөдлөе те. Йоо, энэ саний энэ американо нэг жоохон сонин амттай юу юу? B B A B. Би ийм ч американоос ууж байгаагүй. Американо юу? А тийм американо. Я maybe. Надад л гоё л. Тийм. Хүш. Гэхдээ чиний тэр уугаад байсан тэр нөгөө хатай гэдэг чинь бас жоохон гоё амттай юм билээ шүү дээ, тий? Латте юу? Аа тийм. Тийм яг дараа нь чи тэрийг аваад үзэхгүй. За. Хүш. Одоо хоёулаа movie watch-лах уу? Тэгэл та. Тэгэхөө. Кино үзье. Хаана байдаг? Go is the watch. Where is the go? <laughs> Maybe. Чи maybe л гэдэг юм. Энэ үгнийхээ утгыг ойлгож байгаа юм уу? Ойлгоно шүү дээ. Чи яагаад надаас жоохон гэрийнчлээд байгаа юм уу? Ямар тэнэг залуу. Hey, honey, what's up? Maybe. Сайн уу? Хөөе, сайн уу? Йоо, удаан хүлээсэн үү? Оо гайгүй гадаа гоё ш. Йоо, салхины үүднээс гүйцэн чи бүр гар мар хойраашаад. Оо гар нь өрөөссөн үү? Харин тийм. Маа гарны цуг ш надаа. Гарны цус аваа явж идэм юм уу? Тийм шүү дээ. Өөртөө арчаатай залууг л хэрэглэн шүү дээ. Баярлалаа. Хоёулаа одоо юу их вэ? Харин юу хөө хоёулаа гоё кофе мофе уух уу? Кино үзэх үү? Энэ утас бүр аймар загаач чи. Өө наадахаараа битгий арч. Энэ маа шил тул арчигч. Хүүш чи ч одоо юм авч явж идэм юм шүү ээ. Тийм шүү дээ. Мундаг байна уу? Яа. Энийг л гаргаад ирчих юм бол би чамтай шууд үерхлээ. Шууд уу? За. Ментос гаргаад. Ментос уу? Байгаа шүү дээ хайраа. Хүй сайн уу? Би нөгөө нэг саяхан ламд үзүүлсэн байхгүй юу? Тэгсэн чинь миний заяаны хань яг ийм хөөрхөн туранхай надаас чү чүд өндөр ийм хөөрхөн охин байна гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь чи бүр яг биш шүү бүр өөрөө намхан болохоор удамтай автай тий хийгээд өөрөөсөө өндөр охин сонирхсон. Чи бүр яг биш шүү. Тэгэд чи эрэгтэй хүүхэдтэй болмоор байна уу, эмэгтэй хүүхэдтэй болмоор байна уу? За би бас тэ нөгөө хүүхд хүүхдийн талаар бодоогүй байгаа. Ерөөсөө бүгдэнтэй л болчихъя те. Би чамайг өстө нуруунд дээр үүрээд л тэгэл өстө тэнгис далай гатлаа шүү дээ би яг. Чи яг миний зүрхэнд буучлаа нэр. Хоёулаа чи уг нь өнөөдөр ингээд танилцж байгаа шүү дээ. Ерөөсөө анхны сэтгэгдэл чинь хамгийн чухал шүү дээ ерөөсөө. Анхны сэтгэгдлээрээ л тэгэл насан туршдаа хамт амьдарна шүү дээ. Тийм үстэй. За явъя явъя хоёулаа шууд тхүү.